Сайн байцгаана уу? Та бүхэндээ энэ өдрийн мэндийг дэвшүүлье. Цахим хичээл бэлтгэхдээ PowerPoint програмыг ихэвчлэн ашигладаг бөгөөд эдгээр загваруудаар л хичээлээ бэлтгэдэг. Тэгвэл өөр чамин, загварлаг, хийцтэй загваруудыг хаанаас олж авах вэ? Бүгдээрээ хамтдаа судалъя. За, PowerPoint-аа нээсэн байна. Files руу орлоо. New дээр дарлаа. За, эдгээр загварууд маань бэлэн байдаг. Тэгвэл эдгээр цэснүүдийг хараарай. Business, Education, Chart, Diagrams эдгээр цэснүүдээс Education руу орж үзлээ. Боловсролтой холбоотой загварууд гарч ирнэ. Энэ мэтчлэн байна. Татахын тулд за загвараа сонгоод орно. Create дээр дарна. Тэгэхэд автоматаар татагдана. За. Ингээд өөрийнхөө хичээлдээ тохирох өнгө загварыг сонгоод татаад ашиглах боломжтой. За. New руугаа орлоо. Сая education руу орсон. Одоо diagram руу орж үзье. За, бид хэдийн хийх гэж хичээдэг загварлаг диаграммуудын загварууд байна. Мөн ижилхэн загвараа сонголоо. Create дээр дарлаа. За, ингээд татагдаад бэлэн боллоо. За, нэг юм анхаараарай. Татагдахад шууд автоматаар энэ дизайн гэсэн цэс рүү нэмэгдэхгүй. Харин та save гээд хадгалаад copy paste хийж ашиглах боломжтой шүү. За, нэг фолдер нээгээд хэрэгтэй загваруудаа хадгалаад ашиглавал илүү тохиромжтой. За, дараагийн арга гэвэл интернет рүүгээ орлоо. Free PowerPoint энэ дээрх вэбсайтаар зочлоно. Зочлоход үнэгүй татаж болох демүүд байна. Загварууд. Free руу оръё. За, best буюу хамгийн сайн загварууд руу орж үзье. За, ороход эдгээр загварууд байна. За, мөн одоо түлхүүр үгээрээ буюу education юм уу, эрүүл мэндийнх юм уу, ямар түлхүүр үгээр хайж болох вэ гэдэг маань эд нар байна. Keywords гээд түлхүүр үгнүүд. За, health буюу эрүүл мэнд рүү орж үзье. Education руу дараа нь оръё. Эрүүл мэнд рүү ороход эрүүл мэндийн хичээлтэй холбогдолтой загварууд байна. За, татахын тулд мэдээж download дээрээ дараад татчихна. За, education руу орж үзье. Боловсролтой холбоотой загварууд байна. За, нэг рүү нь орж татаж үзье. Шууд download дээр дараад татаж болно. Эсвэл ороод загвар руугаа ороод за танилцсан ийм загварууд гарах нь байна. Татахын тулд доошоо гүйлгээд download дээрээ дараад энд маань доор автоматаар татагдаж байна. За, нэ. Саяны загварууд маань бэлэн. Энэ мэтчлэнгээр өөрийнхөө хүссэн загвараар өнгөлөг, загварлаг сонирхолтой хичээлээ бэлдэж болдог юм байна. Анхаарал хандуулсанд баярлалаа.